Соёл урлагийн нэвтрүүлэг маань гадаад мэдээнийхээ болонд кино урлагийн албагттай мэдээлүүдийг багтаадаг үлээ. Ингээд уламжласаар танд гадаад мэдээ хүргэе. Сьюзен Бойл Рианатай хамтран ажиллахдаа дуртай байх болно хэмээн мэдгэлээ. I Dream the Dreaming дуучин маань Барбадос төрсөн үзэсгэлэнтэй бүсгүй pop төрөлд өөрийн өрсөлдөгч гэж үздэг бөгөөд хэдийгээр хэрхэн сонсогдох талаар эргэлзэж байгаа боловч R&B төрлөөр хамтран дуулна гэдэгтээ итгэлтэй байгаа талаараа мэдгэлээ. Тэрээр хэлэхдээ бидэнд ширүүн өрсөлдөөн байдаг. Гэхдээ дуучин бүрт өөрийн сайн дуулдаг жанр, сайн дуулдаггүй жанр гэж байдаг. Би R&B төрлөөр сайн дуулах байх гэж бодож байгаа. Мадгүй Риана бид хоёр хамтарч дуулахар болвол би үсээ ягаанаар бодож болох юм. 49 настай Шотландын уд Ромин Папламын өмнө дуугаад болсон бол түүний хоёр дахь цамок болох The Gift дэлхийн тахнаа шилдэх хөгжмийн чартуудыг тэргүүлсээр байна. Холливуудын алдартай жүжигчин Джим Керригийн охин Джейн нөхрөөсөө саллаа. Джим Керригийн охин Джейн гэрлээд 1 жил болж байгаа ч нөхөр Алекс Сантанагаас салж байгааг нь Джим Керригийн хэвлийн төлөөлөгч Мэрил Лесли, People сэтгүүлд хэлснээр хосоод 9 сартай хүү Джексон Риллигийнхээ сайн аав ээж нь болж цаашид найзууд хэвээр үлдэхээ ярилцсан байна. 23 настай Джейн Керри өнгөрсөн 2 сард хүүгээ төрүүлсэн бөгөөд хосоодын хувьд Джексон Рилли цорын ганц хүүхэд нь юм. Крис Сантана нар хоёулаа хөгжимчд бөгөөд 2000-ийн 11 сард гэрлэж байсан юм. Крис Даутри ихрүүдээ тэврэн маш их аз жаргалтай байна. Рок дуучин Крис Даутри даваа гарагт Twilight араа дамжуулан өөрийн 2007 оногт бяцхан ихрүүдээ олон нийтэд харуулсан байна. Тэрээр өөрийнхөө фэнүүдтэй хандан би хайрын дунбаж байна хэмээн хэлсэн байна. Талархлын баяраас дөнгөж 7 өдрийн өмнө Rocket түүний эхнэр Dina нар No James, Adeline Rose хэмээх ихрүүдтэй болсон юм. Ихрүүдийн биеийн байдал сайн байгаа бөгөөд хосууд их л аз жаргалтай байгаа гэнэ. Мэрин Керри Уолтснегийн тайзан ая дуугаа өргөсөн байна. Мэрин Керри Орландод болсон. Дисней паркийн Крисмас баярт зориулсан арга хэмжээндээр дуугаад болсон байна. Дуучин маань энэ хавар анхны хүүхдээ төрүүлэхээр тийсэн ядуу хүлээж байгаа лээ. Тэрээр богинохон бие барьсан даашин зүмсдэг байсан бол тус арга хэмжээндээр богино хэлэх гэр Сантагийн даашин зүмсчээ. Түүний гидс мэдгэдэхүйц томорсон бөгөөд тэрээр нуухгүй байгаа нь илт харагдаж байсан байна. Case 39 киноны DVD 1-р сарын 4-нд худалдаанд гарах гэж байна. Магадгүй өмнө нь та бүхэн Renée Zellweger дандаа инээдмийн кинон тоглодог болохоор ийм ширүүн догшин харцтайгаар харж байгаагүй бах. Тэгвэл тэрээр Case 39 хэмээх дотор чихүүцэн аймшигын кинонд гол дүр бүтээсэн байна. Zellweger 10 настай бяцхан охин болох Lilith-ийг эцэг их нь алхаар оролцсон тул гэртээ авчирч байгаа. Emily Jenkins хэмээх нийгмийн ажилтны дүр тоглодог. Emily удалгүй Lilith-ийн эцэг их нь хүүхэд нь бяцхан шулам учраас ямар нэг юм хийхийг оролдоод байна гэдгийг олж мэддэг. Case 39 нь 2006 онд гараад удаж байгаа ч 2010 оны 10 сарын хүртэл Америкийн театруудаар гараагүй юм. Тэгвэл одоо тус кино 1-р сарын 4-нд DVD болон Blu-ray-гээр худалдаалагдах боллоо. Үзэгчдээ Амбрелла хөтөлбөр энэ жил үнэхээр уран бүтээл явуул зам гэхдээ байгаа. Бид өнгөрсөн сард Тайванаас бэлдсэн Manhunt International 2010 тэмцээний талаарх мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж эхэлж байгаа. Бямб гараг бүр бид цуурлаар энэ нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүргэж байгаа. Manhunt International 2010 тэмцээнд Монгол улсаас их орно төлөвлөн анх удаа одоо дөлгөн аюуш хэмээх авиаслаг залуу оролцсон байгаа. Авиас үзүүлбрээрээ 1 номерт чагссан. Түүнд баяр хүргээс өөр аргагүй юм. Тэгэхээр дөлгөн аюуш талбайтай мэдээлэл ч гэсэн бид бямб гараг бүр үзэгч та бүхэнд хүргэж байгаа. Umbrella хөтөлбөр 3 жилийн хугацаанд залгаж байгаа. Үүнтэй холбоотой бид Umbrella нэрийн сэтгүүлийг худалдаанд гаргасан. Та өөрт хамгийн ойрхон байрлах сонин сэтгүүл борлуулах төвөөс Umbrella сэтгүүлийг худалдан авч унших боломжтой байгаа. Мөн бид шинэ жилийн баяр хаяндэрсэн учраас шинэ жилийн гоёлын даашинсны худалдааг хэдэн хоногийн дараа эхлүүлэх болно. Metromall ихтлгүүрийн 3 давхурт Umbrella Fashion Shop байрлаж байгаа. Мэдээж Umbrella амжи хамгийн шилдэг стил имижтэй хувцснууд тэнд худалдаалагдаж байгаа. Ингээд үзэгч та бүхэн топ 6 дууны чагсаалттайгаа танилцсан. Бид топ 6 дууныхаа чагсаалтыг ерөөхдөө бол сүүлийн хамгийн их цахалганд орж ирсэн шилдэг 6 дууг төөрлөн гаргадаг байгаа. Үзэгч та топ 6 дууны чагсаалттай танилцсан. 6 дугаар байр Монгол улсын гавьяд жижигчэн дуучин Жавлан Бурхнаас илгээсэн хайр. Танилцсан амар гэмийн гэгэн мөрөдлөх хөгж байгаа гэрэлд цатрах шиг инээсээр эргий болсон хонгорми олон санаагүй ороод ивэлсэн хайр мэ. 5 дугаар байр Монгол улсын гавьяд жүжигчин дуучин Ганзорог Бурхан Буудай. Нардага
Жигсалтын 4-р байр. Дуучин Идэр Жавхлан Аавыгаас санахаар. Аавыгаас санахаар. Эмтрэхгүй шүү би. Аавыгаас санахаар. Эргэх чимэн. Бүтгэрдэг юм гинлээ. Имэгийн ганцхан дэлгэрсэн. Сайхин өөрөө. Гуравдугаар байр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Мөнхбат Ээжийн бор аяга. Ээжийн явруул ёролдон дэвтээсэн Ээжийн бор аяга харагдаа хатайна. Хоёрдугаар байр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Намсрай Нарав. Санах тусмаа дуулаарай. Сайтай шаргал ингээртэ тоглож төрнсөн болхороо сайхан сэтгэлийн үзүүртэ Топ 6 дууны чагсаалтыг Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Батсайхан тэргүүллээ. Ээжтэйгээ байх жаргалтай. Хүслийн бороо шивэрч байвал хүүгээ таамын хүлээж суугаа хөхрөх тэнгэрт шууд Umbrella соёл урлагийн нэвтрүүлэг Dotni FM 100.6 радио хамтран тодруллаа. Топ 6. За үзэгчдээ бид энхүү танд соёл урлагийн нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэлээ. 7 өдрийн пүрэв гараг бүр танд шин дугаар хүрдэг соёл урлагийн нэвтрүүлгийн мэдээ мэдээллүүд танд хурдан шуурхай хүрдэг үлээ. Ингээд бям гарагт та фэшн нэвтрүүлгийн үзээрэй. Фэшн нэвтрүүлгээр бид мен хантын талаарх бэлдсэн мэдээлэл хүргэх болно. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Таны өнөөдрийн ажилд амжилт хүсье. Umbrella соёл урлагийн нэвтрүүлэг өндөрлөлөө.